Сайн байцгаана уу? Японы цагаан толгойн хичээлийн маань нэгдүгээр хичээл хэлж байна. Энэ хичээл дээр хэдүүлээ юу ч вэ гэхээр Японы ерөнхий ойлголт болон үндсэн тав ихшгээ үздэгэн. За, Японы хирагана, катагана, канжи буюу ханз гэсэн гурван үсгийн ерөнхийд байдаг. Хирагана үсгээр Японы үг хэллэг, Японы хүний нэрийг хэрэглэдэг бичдэг бол ан катагана үсгээр харин эсрэгээ гадаад үг хэллэг гадаад хүний нэрийг бичнэ. Одоо Монгол нэрээ катагана үсгээр бичих нэ шүү хэдүүлээ. За хан цэсэг гэдэг нь юу вэ гэхээр эртний хятадаас орж ирсэн хан цэснүүдээ бас одоо ч гэсэн японочдод өөртөө хан цэсгээ зөхөөд үг байгаа шинээр одоо нэг жилд хэдэн ч хан цэсэг шинээр гарч иртэй. Зөхөөсдөг тийм үсэг байгаа шүү. За дараа нь роможи. Роможи гэдэг нь юу вэ гэхээр зүгээр л латин галэг. Япон үг хэллэгээ латинаар гал хэлж бичснээр гал роможи гэж нэрлэлцээ. Бид нэг мессежээр бичдэг шүү дээ. Тэрийг хэлж байгаа шүү. Дараачих нь фуригана, окуригана. За энэ бол зүгээр та нарын хувьд мэдээд авчаасай гэсэн зүйл байгаа шүү. За энэний дараа нь тайлбарлая. За энэ жишээ горофуга скита гэсэн үг бэрэн тийм үү? За энэ горофу гэдэг үг маань катагана гадаадыг хэл гадаад үг хэллэг болохоор катаганаар бичигдсэн байна. За дараа нь га кита буюу хирагана. За энэ нь болохоор ханз үсэг байна. Дараагийнх нь горофуга скита гэд гал хэлж бичсэн латинэр гал хэлж бичснээ га ромажи гэж нэрлэдэг. За фуригана гэдэг нь юу гэхээр түрүүнд хэлсэн ханзны дээр нь гал хэлж бичсэн хирагана үсгийг фуригана гэж нэрлэдэг. Дараа нь ханзтай хамт нийлээд одоо үг болж байгаа хирагана үсгийг окуригана гэж нэрлэдэг шээ. За дараа нь тав ихшгийг үздэгэ. А, И, У, Э, О. Үндсэн ердөө тав ихшгтэй. Энэ тав ихшгээр л бусад үсгнүүд мань амилдаг гэсэн үг. За А ихшгийг бичих нь гурван зурлагтай. 1 2 3. Энэ маань А үсэг байхын тогтоод аваарэ. За одоо унших тасгалт хий. Гэхдээ видеого пауз аваад өөртөө би дааж уншаад үзээрэй. За би уншаж эхэллээ. А а а а. За и. И маань хоёр зурлагтай. 1 2. За энэ тэмдэгтэр тэмдэгний ингээд дөрвнүүдэн дээр ингэж бичих зориултаар ийм зураг оруулсан байгаа шүү. За уншъя. И и I, ia, a, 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 a. За дараа нь u. 1 2. U, u, au, ua, iu, ui, ai, ia. Дараагийнх нь e. 1 2. Үзэг салгалгүйгээр хоёр дахь зурлагаа зурж гээ. За e э а э э э уэ хамгийн сүүлийн хэсэг болох о. За гурван зурлагтай. 1 2 үзэг салгалгүйгээр маш урт зурлаг байна те. Тэгэхээр 3. За о о ао оа ой оу эо ио. За ингээд хэлвэл хирагана, катагана, ханз, роможи, фуригана, окуригана гэдэг нь юу болохыг мэдэж авлаа. Дээрээс нь таван шин таван ихшүү үсгээ үзлээ. Тэгэхээр таван ихшүү үсгээрээ ямар үнэд байж болох вэ гэхээр ао цэнхэр, и сайн, уэ дээр, э тийм гэсэн. За дөрөв шин үгтэй боллоо. За дараагийн хичээлээрээ уулзлаа. Түр баяртай.